Дипломаси буюу дипломат ажиллагаа хэмээх нэр томьёоны тухай. Диплом, дипломат, дипломаси, редипломатика хэмээх 1717 дугаар зууны сүүлгийн хүртэл архив дипломатуудыг хариуцдаг мэргэжлийг ингэж нэрлэж байжээ. Тэгэхээр дипломаси хэмээх үг нь дипломат ажиллагаа хэмээх үгийн үүслийн талаар ярилцгаая. Дипломаси буюу үүнийг монголоор дипломат ажиллагаа, дипломат үйл ажиллагаа, дипломат үйл ажил гэж орчуулдаг. Дипломат ажиллагаа буюу нэг бүлэг хүмүүсээс нөгөө бүлэг хүмүүстэйгээ хэв журамтай харилцах явдал өн эртний түүхтэй гэж үздэг бөгөөд балар эртний үед нэг овгийн тэрлэг хүмүүс нөгөө овгийн тэрлэгүүдтэйгээ тулалдааны дундуур үгсэн нэгнийг оршуулж шарахтаа нэгнийгээ цуглуулж авахар хилцээ хийхээс аргагүй хүрдэг байсан байгаа. Тэгэхээр энэ тухай Английн дипломатч Харалд Никлсон дипломаси хэмээх 1939 онд гаргасан номондоо төрлөж өгчээ. Тэгэхээр хамгийн эртний дипломат баримт бичгийн тухай гэвэл манай эртний өмнөх 2500 онд Эбла улсын одоогийн Сир нутаг Эблагийн сайд Ибүбү өөрийн орноос 1200 бээр аслагдсан Хамази хэмээх одоогийн Ираны нутагт байсан Хамази хэмээх улсын хаан Зизид илгээсэн илгээлт байдаг. Тэгэхээр Ибүбү Зизид их хэмжээний үнэт мод илгээсэн бөгөөд олон сайд дайчдыг ирүүлэхийг хүссэн байдаг. Үнийг дипломатын нэлийн эртний баримт бичиг гэж тооцдог. Тэгэхээр анхны дипломатууд бол тэнгэрийн элч байсан гэж үздэг. Тэнгэр болоод газрын хооронд элчийн үүрэг гүйцэтгэдэг байжээ. Тэгтээ зөвхөн энэ бодол нь 16 дугаар зууны эрдэмтдийн толгойд орж ирдэг байсан байгаа. Эртний Грек худалдаачид, аянчид, хулгайчдыг ивент тэтдэг байсан Хермес бурхныг хожим нь дипломатууд ивент тэтгэж бурхнаа гэж үзэх болсон. Учир нь Хермес бурхан авахад сэргэлэн зайлтай сэтгэл татам байдлаар алдартай байсан ба дөнгөж ихээс мэндэлсэн өдрөө өөрийн анх Аполлогийн 50 хүрийг хулгайлж агууд дуучхад үлгэнд ороод 50 нойрч байсан гэсэн думаг байдаг. Тэгээд Зевс бурхан хамгийн чухал даалгаврыг түүнд даатгадаг байсан гэсэн яриа байна. 1455 онд Италийн Милан хот улсын герцог Франческо Сфорц байнгын төлөөлөгчөө Венецд томилсон байдаг. 1460 онд Савойн герцог Ромд элчингээ суулгасан байдаг. 15 дугаар зууны сүүлчээр Венецээс Лондон хотноо худалдаачтай элчээр томилж байсан гэсэн бас мэдээ байдаг. Мөн гадаадын элч төлөөлөгчд Лондон, Мадрид, Парис, Ромд харилцан сууж байсан гэсэн мэдээ байдаг. Тэгэхээр үүнийг ерөнхийдөө хамгийн анхны байнгын элчид гэж үздэг байсан байгаа. Тэгэхээр дипломат үйл ажиллагааны тухай анхны бүтээлүүдийн тухайд дурдвал Италийн эрдэмтэн Оттавио Магигийн De Legato хэмээх 1596 онд гаргасан ном байна. Испаний эрдэмтэн дипломат Дон Хуан Антонио де Верагийн El Embajador хэмээх 1620 онд гаргасан бүтээл байна. Голландын эрдэмтэн Абрахам де Вик Фордийн L'Ambassadeur et ses fonctions хэмээх 1681 онд гаргасан бүтээл байгаа төдийгүй Францын эрдэмтэн Франсуа де Калиерийн De la manière de négocier avec les souverains хэмээх хаатай яриаг хэлцээрхийг арга барилын тухай 1716 онд гаргасан бүтээлүүдийг тус дипломат ажиллагааны тухай анхны бүтээлүүд гэж үздэг байгаа. Тэгэхээр дипломат ажиллагаа хэмээх нэр томьёоны хувьд Английн нийт судлаач Эрнест Сатогийн Guide to Diplomatic Practice хэмээх 1917 онд хэвлэгдсэн бүтээлд Англи 1787 оноос эхлэлтэй өнөө хүртэл хэвлэгддэг жил тутмын сэтгүүл буюу Yearbook хэмээх сэтгүүлд дипломат ажиллагаа хэмээх буюу дипломаси хэмээх нэр томьёог дурддаг байсан байгаа. Дипломат ажиллагааны тодорхойлолтын тухайд. Дипломат гэдэг нэр томьёо бол өргөн утгаараа гадаад харилцаа, гадаад хэргийн холбогдолтой, жинхэнэ утгаараа яриа хэлэлцээний шинжлэх ухаан, урлаг мөнгө гэж үздэг. Үүнийг Франц эрдэмтэн Г. Гарден 18
19-р зууны үед хэлсэн байгаа. За мөн Францын эрх зүйч Кальво түгээмэл болон тусгай эрх зүйн тойл хэмээх 1885 онд гаргасан номдоо дипломат ажиллагаа бол янз бүрийн улсуудын хоорондын харилцаанд ашиг сонирхлын үүдэлтэй олон улсын эрх зүйн зарчмууд, гэрээ хэлэлцээр, конвенцүүдэд үндэслэлсэн харилцааны тухай шинжлэх ухаан мөн гэж үзсэн байдаг. За мөн Эрнест Сатва энэ хүн болохоор 1843-аас 1920 оны хооронд амьдарсан. За энэ хүн юу гэж үзсэн бэ гэвэл тусгаар улсуудын засгийн газрууд хоорондоо болон заримдаа харьяалалтанд байдаг улсуудтай албан ёсны холбоо харилцаа барихад хэрэглэх үүнд нь арга ухаан эвдвээ мөн эсвэл бүр товчтой инх тайвны арга хэрэгслэр улс хоорондын харилцааг явуулахыг дипломат ажиллагаа гин гэж Эрнест Сатва үзсэн байдаг. Мөн Харалд Никсон дипломаси буюу 1939 онд гаргасан номдоо ярианы хэлэнд дипломат гэдэг үг нь огт өөр хэд хэдэн санааг илтгэдэг. Үүнд нь гадаад бодлого хэмээх үгийн ижил утгатай үг мөн яриа хэлцээг явуулах үйл явц алба гадаад хэргийн яамны хэлийн чанад дэх байгуулах гэж үздэг. За мөн энэ үгийн эрэг утгаараа олон улсын яриа хэлцээг явуулах авахааж арга ухааныг харин муугар хэлбэл иймэрхүү үйл ажиллагааны залим их хорон санаа гэсэн утгаар хэрэглэгддэг хэмээн үзсэн байдаг. За дипломат ажиллагаа бол ерөнхийдөө улс төрийн үйл ажиллагаа бөгөөд хүч чадлын гол бүрэлдэхүүн хэсэг байдаг. Түүний зорилго нь улс гүрнүүдэд хүч, суртал, ухуулах, хуулийн арга хэрэгсэл ашиглалгүйгээр гадаад бодлогын зорилтоо хэрэгжүүлэх боломжуулах явдал юм а гэж Г.Р. Бериж үзсэн байдаг. Мөн Оросын эрдэмтэн Попов дипломат ажиллагаа гэдэг бол улс гүрэн засгийн газруудын удирдагчид гадаад хэргийн яам дипломат төлөөлөгчийн газрууд зэрэг гадаад харилцааны тусгай байгууллагуудаас улс хоорондын харилцаа явуулах шинжлэх ухаан, яриа хэлцээ хийх ураг чадвар, улс орны гадаад бодлогын чиг шугамыг тодорхойлох түүнийг инх тайван арга замаар хэрэгжүүлэхэд дипломатуудын оролцох явдал мөн гэж үзсэн байдаг. Зарим Америк нэгдсэн улсын Британика нэвтрүүлгийн тойлонд дипломат ажиллагаа гэдэг бол олон улсын харилцааг явуулах хүч хэрэглэхгүйгээр улс үндэстэн туйлын таадан нөхцөл бүрдүүлэх хэрэглүүр гэж үзсэн байдаг бол Оксфорд агилны тойл бичигт олон улсын харилцааг яриа хэлцээгээр хөтлөн явуулахыг дипломат ажиллагаа гинэ хэмээн тодорхойлсон байдаг. Тэгэхээр өмнө дурдсан ихүү тодорхойлолтуудаас нийтлэг шинжин гэвэл дипломат ажиллагаа нь улс гүрний хоорондын харилцааны хэрэглүүр болж өгдөг. Улс хоорондын харилцааг эв зүгээр явуулах арга нь болдог. Олон улсын эрх зүйд үндэслэн явагддаг гэсэн нийтлэг 3 шинжийг гаргаж ирж байгаамаа. Мөн олон улсын харилцааг хүч хэрэглэх замаар биш хэлцээ зэрэг эв зүүн аргаар олон улсын эрх зүйн дагуу явуулахыг дипломат ажиллагаа гин хэмээн им дүгэр сүрэн хос баяр нарын тодорхойлт мөн энд багтсан байна. Гадаад бодлого ба дипломат ажиллагаа улс гүрэн гадаад харилцаандаа баримтлах ерөнхий чиг шугамыг гадаад бодлого гэж тодорхойлдог. Улс гүрэн гадаад бодлогынхоо чиг зорилгыг олон аргаар хэрэгжүүлж болдгоо. Харин дипломат ажиллагаа гэдэг бол гадаад бодлогын зорилгыг хэлцэн тохиролцох, зөвшөөрөлцөх замаар хэрэгжүүлэх арга юм а гэж үздэг. Тэгэхээр гадаад бодлогыг бол өөрөөр стратеги төлөвлөгөө гэж үздэг бол дипломат ажиллагааг тактикийн чиг шугам, арга барил хэмээн нэг талаар үзэж болно. Тэгэхээр дипломат ажиллагааны гол зорилго нь инх тайван тогтвортой байдлыг сахин хамгаалахад оршдог. Гэхдээ олон улсын харилцааны түүхээс үзгээд дипломат ажиллагааг инх тайван хамтын ажиллагааныхаас урвуу зорилгод ашиглаж байсан тийм хідэн түүхийн улмөр үлдсэн байдаг. Тухайлбал дайнд бэлтгэхийн тулд тал түр явуулах хийх, хамсаатан олох, эсрэг бүлэглэлийн хүчийг сулруулан задлах, түншлэн дайнд ялбал үр дагаврыг баттгах, ялагдвал хор уршгийг багасгах зорилгод дипломатын ажиллагааг ашигладаг байсан байна. Тэгэхээр Монгол улсын 1992 онд батлагдсан анхны ардчилсан үндсэн хуулийн 10 дугаар зүйлд Монгол улс олон улсын эрх зүйн нийтээр хүлээн зөвшөөрсөн хэм хэмжээ зарчмыг баримталж инхийг эрхэмсэн гадаад бодлого явуулан хэмээн гадаад бодлогын үндэс зарчмыг тодорхойлсон байдаг. Тэгэхээр энэхүү үзэл санааг 2011 онд шинжилсэн
шинжилэн баталсан Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлалд Монгол улсын аюулгүй байдал, үндэсний язгуур ашиг сонирхлыг олон улсын эрх зүйн хүрээнд улс төр дипломатын аргаар хангах нь гадаад бодлогын тэргүүлэх зорилт мөн Монгол улс инхийг эрхэмсэн нээлттэй бие даасан олон толгуурт гадаад бодлого явуулна хэмээн баттган тунхагласан байдаг. Тэгэхээр дипломат хэлний тухайд дипломат ажиллагаанд олон улс гүрэн оролцдог учраас харилцан ойлголцоход туслах lingua franca буюу нийтлэг хэлний асуудал гарч ирсэн. За тэгэхээр 10 дундад зууны үед латин хэл бол дипломат ажиллагааны хэл хэмээн явдаг байсан байгаа. За тэгэхээр энэ хүү хэлийг 1648 оны 30 жилийн дайны дараах 1648 оны Вестфалийн гэрээгээр баталгаажуулсан байдаг бол 18 дугаар зуунаас Франц хэл одоо хөлж ирсэн. Үүнд нь гэх юм бол ямар гэрээгээр баталгаажсан бэ гэвэл за 1815 оны Венийн конгресс, 1856 оны Парисын конгрессээр Франц хэл одоо олон улсын дипломат үйл ажиллагаанд оролцох, зөнхлөх үйл явц нь нэмэгдэж эхэлсэн. За харин 20 дугаар зууны ихээс Франц англи хэл даван гайлсан. За дэлхийн 1-р дайны дараа Парисын баг хурлаас байгуулсан Версалийн гэрээнд анхудаа энэ хүү гэрээний Франц англи хэл дээрх их хувьд ажил хүчиндээ хэмээн заасан байдаг. За 2 дугаар дайнаас хойш ерөнхийдөө англи хэлийг голчлон хэрэгжилж байгаа. За дипломат хүн ямар байх ёстой вэ? Тэгэхээр Италийн эрдэмтэн Ottavio Magi Legato хэмээх 1596 онд гаргасан номонд элчин сайд хүн бол шашны асуудлаар мэргэссэн Аристотель, Платоны сургаалыг цээжээрж татдаг хамгийн бүрхэг асуудлыгч диалектикийн зөв хэлбэрт оруулан шийдвэрлэх чадвартай математик, архитектур, хөгжим, физик, иргэний болон дайны эрх зүйн туршлагатай одоо түүндээ маш мэргэжлийн байх. За элчин сайд хүн бол латин хэлээр улс цас шиг ярьж бичдэг байх ёстой нэр грек, испани, турк хэлийг эзэмсэн байх учиртай. За мэргэжсэн сонгодог эрдэмтэн байх ёстой зэрэгцээ түүхч, газар зүйч, цэргийн шинжилгээ ухааны эксперт, яруу найргийг ойлгодог байх ёстой хэмээн шалгуур гаргаж ирсэн байдаг. Тэгэхээр дээр дурдсан бүх шинжээс гадна дээр одоо угсаа сайтай, гэр бүлээс харалтай, баян чинэлэг, библиэлд зүс царай сайтай байх ёстой. За мөн 17 дугаар зууны Голландын эрдэмтэн Абрахам де Виктер за элчин сайдаар томилогдох хүмүүс доорх шаардлага хангасан байх ёстой. Үүнд нь гэвэл угсаа гарвал гэхдээ зөвхөн одоо язгууртан болж төрөх хангалттай бус бухнаа зайсан авиас сод ухаантай байх ёстой. Мөн өндөр боловсрал, арвин туршлагатай нэгэн байх ёстой хэмээн шалгуур гаргаж ирсэн байдаг. За харин Франсуа де Кальех одоо эзэн хаатай яриа хэлцээхийг арга барилын тухай 1716 онд гаргасан номдо буур суурьтай дипломат хүний гол шинж бол худал хийхгүй байх явдал хилийн чандад гаргасан алдааг тэр булган засаж болдоггүй учраас хурц оюун ухаангүй хүн алдааг нь залруулж болох их нутагтаа ажилласан нь дээр гэсэн одоо бодлыг үзлийг гаргаж ирсэн байдаг. За харин Тосканы Бэс нэгэн удаа Ром орох зам дайралтсан одоо Венецийн дипломатад за Венец улс мэдлэгч үгүй, гаяа хэрэгэмж үгүй, харилцан ярилцахад таагүй, тун шалахгүй хүнийг манай элчин сайдаар явуулсан байна хэмээн өгүүлэхэд нь тийм ээ манай Венецэд тэнэг хүн олон шүү дээ гэж тэрхүү дипломат үтжээ. Түүний хариуд Тосканы Бэс за манайд ч тэнэг хүн олон бий гэхдээ бид тэднийг гадаадд элчин сайдаар томилдоггүй юм гэсэн хариултыг өгсөн байдаг. За тэгэхээр одоо дипломат ажиллагаанд гарч буй өөрчлөлт шиг хандлагын талаар ярих юм бол эрт цагт дипломат ажиллагааг язгууртан усаатнууд голлон эрхэл за зөвхөн тэдэн заягцсан онцгой эрх ям метр ойлгож ханддаг байсан бол за 20 дугаар зууны дунд үеэс нийгмийн янз бүрийн давхаргаас мэдлэг авьяас уур чадвараараа шалгарсан хүмүүс эрхлэн явуулдаг мэргэжлийн алба болсон. За 1960-аад онд колони систем задран улсны үр дүнд маш олон улс шинээр тусгай тогтнож олон улсын харилцаанд оролцох болсон нь дипломат ажиллагаанд гүнзгий нөлөө үзүүлсэн байдаг. Тэгэхээр дипломат ажиллагааны явц хүрээнд нууцлаг байдлаар явагддаг байсан нь өөрчлөгдөж за илүү чөлөөтэй ил тод байдалтай болж ирсэн. За мэргэжлийн дипломатууд альва улс төрийн үзэл бодол нам хүчнээс ангид байж зөвхөн одоо үндэсний ашиг сонирхлоо дийлэн улс орныхоо ядгуур эрх ашигын төлөө ажиллах үзэл баримтлал зарчим дэлгэрсэн. Тэгэхээр арай орчин үед дипломат ажиллагааг зөвхөн дипломатууд төдийгүй төрийн
бусад албан хаагчид өөрсдийг хариуцсан салбарын хүрээнд явуулах болсон. За олон нийтийн болон төрийн бус байгууллагууд, хувь хүмүүс дипломат ажиллагаанд идэвхтэй оролцох болсон. За гадаад бодлогыг боловсруулан хэрэгжүүлэхэд олон нийтийн саналыг илүүтэй харгалзан үздэг болсон. Энэ бас нэг авшигтай тал. За мөн бараг бүх орны гадаад хэргийн яам олон нийтэд харилцах тусгай нэгжтэй болсон. За төр засгийн тэргүүнүүдийн биежилсэн дипломат ажиллагаа буюу саммит дипломасийг хэрхэн идэвхжиж ирсэн байгаа. За дээд хэмжээний уулзалт, яриа хэлэлцээ нь улс гүрнүүдийн хоорондын харилцаа, хамтын ажиллагаа хөгжүүлэх, олон улсын тулгымцсан асуудлыг шийдвэрлэхэд чухал үр гүйцэтгэж ирсэн юм. За шинжлэх ухаан технологийн дэвшилт, ялангуяа харилцаа холбооны асар их түргэн хөгжил нь олон улсын харилцаа дипломат ажиллагааг шуурхай эрчимтэй явуулах маш их нөлөө үзүүлж байгаа. За мөн төр засгийн тэргүүнүүд, засгийн газрын гишүүд дэлхийн хаанч байгаа түншүүдтэйгээ дуртай цагтаа шууд харилцдаг болсон нь толгомцын асуудлыг цаг алдалгүй шуурхай шийдвэрлэх боломжийг бас нээж илрүүлж өгсөн. За хөгжиж байгаа орноос өндөр хөгжилтэй орнуудад ажиллаж байгаа дипломатууд юун түрүүнд худалдаа, эдийн засаг, зээл тусламжийн асуудалд гол анхаардаг болсон байгаа. За өндөр хөгжилтэй орнуудад өөрийн дипломат төлөөлөгчийн газрын бүрэлдэхүүнд зээл тусламжийн асуудал хариуцсан нэгж байгуулан ажиллах болсон. За жишээ нь хэм бол USAID хөгжлийн тусламж авдаг ихэнх орнд төлөөлөгчийн газартай байдаг. Уг нь төлөөлөгчийн газрын элчин сайдын яамны бүрэлдэхүүнд багтдаг боловч бие даасан нэгжийн статустай явдаг байгаа. Тэрүүнийг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч томилох бөгөөд элчин сайдаар дамжуулахгүйгээр Вашингтон ба тусламж авагч улсын засгийн газартай шууд харилцдаг байгаа. За уламжлалт дипломат ажиллагаа нэг улс нь хожиж нөгөө нь хохирох зарчим тулгуурладаг байсан бол орчин үед улс гүрний бүрэн тэгшэрэх, харилцан ашигтай байх, хүчүүл хэрэглэх, бие биеийн дотоод хэрэгт үл оролцох, нутаг дэвсгэр хил хязгаарын халдашгүй дархан байдлыг хүндэтгэх зэрэг олон улсын эрх зүйн бүх нийтээр хүлээн зөвшөөрсөн зарчим хэм хэмжээг баримтлах болсон. За тэгэхээр уламжлалт дипломат ажиллагаа орчин үеийн дипломат ажиллагааны ялгааг нь би гаргаж ирсэн байгаа. За дипломат ажиллагаа явуулж байгаа хүмүүс нь гол төлөв язгууртан гаралтай хүмүүс уламжлалт дипломат ажиллагаанд байсан бол орчин үед дипломат албанд ажиллах хүмүүс нь өндөр мэдлэг боловсролтой мэргэжсэн, туршлагатай байх шаардлагатай болсон. За харин уламжлалт дипломат ажиллагааны бодлого, зорилтын тухайн улсын хаан, язгууртнууд өөрсдийн эрх ашиг, хүсэл сонирхлын дагуу тодорхойлдог байсан бол орчин үеийн дипломат ажиллагаанд гадаад бодлого, дипломат ажиллагааг явуулахдаа үндэсний эрх ашигын нэн тэргүүнд анхаарах болсон. За тэгэхээр дипломат ажиллагаанд дайнынхийн асуудал, улс төрийн харилцааг чухалчилдаг байсан нь уламжлалт дипломат ажиллагаа байсан бол орчин үеийн дипломат ажиллагаа нь эдийн засгийн хүрээлэн буй орчны, хурлын, олон нийтийн цахим дипломат ажиллагаа зэрэг дипломат ажиллагааны шинэ хэлбэрүүдийг бий болгосон. За мөн уламжлалт дипломат ажиллагаа нь төрийн өндөр дээд албаныхан биежилэн уулзах явдал нь их ховор. Уулзсан дипломат хэлцээ бараг хийдэггүй байсан бол орчин үеийн дипломат үйл ажиллагаанд төрийн тэргүүн сайд нар хоорондоо шууд дипломат ажиллагаа явуулах болсон. За гадаад бодлогын хувьд уламжлалт дипломат ажиллагаа олон нийтийн хүсэл сонирхол, санаа бодлыг тусгадаггүй. Тэдний саналыг авдаггүй байсан бол орчин үед ихэнх улс орны гадаад харилцааны яамд олон нийтэд харилцах албатай болсон. Уламжлалт дипломат ажиллагаанд дипломат албаны дагаж мөрдөх нэгдсэн тогтолцоод өрөм журам тодорхойгүй байсан бол орчин үед олон улсын эрх зүгээр дипломатуудын эдлэх эрх гүйцэтгэх үүргийн талаар зааж өгсөн. Үүнд нь гэх юм бол 1961 оны дипломат харилцааны тухай Венийн конвенцийг дурдж болох юм аа.